Бага насны хүүхдүүд ахуйн зориултын хийм болон та газ зүнэрлэж хорцсон ноцтой хид хэдэн хэрэг сайхан гарсан байна. Тодорхой бол Баянгол дүрэх дөрвөн хүүхд нэлчийн газ зүнэрлэн мансуурснаар нэг нь нэмэлт хүрэгдэх замдаа амгалцсан байна. Мөн Баян зүрх дүрэхт 14 настай 5 хүүхэд нийлж газ зүнэрлэн мансуурч байгаад баригц зэрэг гарчээ. Энэ мэт хэрэгүүд сүүлийн үед гарах нь нэмэгцээр байгаа бөгөөд эцэг эхчүүд бага насны хүүхдүүдийн анхаарал халамж муу тавьдгаас үүдэн гардаг байна. За ер нь мансууруулах сэтгэлд нөлөөлөх боцийг худалдах гэсэн, борлуулах гэсэн, тээвэрлэх гэсэн ийм зөрчлүүд цагдаагийн байгууллагад нэлээдгүй шалгагдаж байна. Энэ бол мэдээ хар тамхитай холбоотой хэрэг. За мөн одоо хүүхдүүд цав буюу босоод одоо хорт бодисыг үнэртэж мансуурах ийм тохиолдлууд гарч ийн л да. Гэтэ энэ бол бас хар тамхитай холбоотой хэрэг бодох юм бол маш цөөхөн. Хамгийн сүүлийн үеийн байдлаар ихэд энэ 3 хүүхэд тийм хорт бодис үнэрлэж масурсан юм байдалтайгаар цагдаагийн байгууллага шалгагдаж байна. Тэгэхээр хамгийн гол нь энэ бол ерөөсөө эцэг эхчүүдийн хараа хандлтгүй байдлаас шалтгаалж байгаа л да. Гол төлөв үеийн тэнмэл амьдралтай эцэг эхийн хараа хандлтгүй байдаг ийм хүмүүс ийм төрлийн зүйлийг үнэртэж масурах юм тохиолдол их байдаг. А гэхдээ бол бас л нэг боломжийн амьдралтай айлын хүмүүс эцэг эхийн хараа хандлтгүй юм байдлаас олж бас нэг ийм төрлийн зүйлийг үнэртэж масурдаг ийм байдал ажиглагдаж байна. Тэгэхээр хамгийн гол нь ерөөсөө эцэг эхийн хараа хандлтгүй байдал одоо энэ хүүхдийг ийм байдалд хүргэж байгаа. Тэгэхээр энэ бол ерөөсөө эцэг эхийн хариуцлага хамгийн чухал гэсэн үг. Хийн газ нь хүний бид битгийхэд орчин тойрноос хүчтэй хордуулдаг аюултай бодис юм. Өөрөөр хэлбэл хийн газ үнэрлэл зөв хүн амьсгал нь боогдож шууд өхөлт хүрэх хортой гэсэн үг юм аа. Хэдийгээр хор тайлах хэмжлэг хийлгэж амнасыг наварлаа гэхэд ой тогтоол нь мууддаг сөрөг үр дагавартай байдаг. Ийм сурагчдын амралт эхэлж буй энэ үед бага насны хүүхдүүд чөлөө цаг ихтэй болохтул эцэг эхчүүд та бүхэнд анхаарал халамжаа сайжруулж ахуйн зорилттой хийн болон та газыг цоштой газар хадгалан замбрааг ашиглахгүй байхыг анхааруулж байна.